За бүгдээрээ сайн байцгаана уу? Happy 24 клубээс ээлжид бичлэг өгөх гэж байна. Мэдээлэл өгье та бүгдэд. Өмнө бид бараг сарын өмнө энэ сонирхлын бүс гэдэг бичлэг хийсэн байгаа. Тэрний үргэлжлэл явна. Тэр бичлэгийг үзээгүй хүмүүс үзчихэд энийг үзвэл бас арай ойлгомжтой болох болоо гэж бодож байна. За одоо биткойны ханшуул маш их хэлбэлцэлтэй байгаа. 17 оноос хойш 18 оны эцэс 20,000 хүрээд унаад нөлөн бараг үдийд 3,000-тай байж байгаа төссөн байгаа. Өсвөд 14 хүрээд эргээд унтсан байгаа. Тэгэд энэ болгон дээр энэ ханшийг хөдөлгчээдэг зүйл бол ингээд өсөлттэй трендээсээ уналт руу, уналтаасаа тийшээ өсөхөд бол энэ халимнууд уу юу энэ маркет мэкрүүд бол энэ шиг өөрчлөлтөд гэдэг ийм бид өөрсдийнхөө бодол санаач гэдэг юм арилж байхдаа тухайн хөдөлгөөнийг харж хийдэг ийм зүйлийг төвшүүлж тавьсан байгаа. За тэгээд тренд бол чигээ өөрчлөхөд бол заавал хоёр нөхцөл байх ёстой гэж үзэж байгаа. Бидний хувьд бол нэгдүгээр үн тодорхой хэмжээгээр үнжээсэн бол ингээд зогсно, өсчээсэн бол зогсно гэсэн. За энэ зүгэн дээр бол ингээд зогссон байна тийм ээ. А эргээд ингээд хурдлагдах ёстой гэж байгаа. Нэгсэнтэй тухайн хэрэгсэл тодорхой хэмжээгээр хурдлагдах юм уу, цуглуулдаг ёстой гэсэн үг л дээ. За энэ бүх процессдэр бол трейд мэкрүүд бол маш их нөлөөтэй ийм үйл ажиллагаа явуулдаг. Яагаад тэгэхээр ханшийг бол тодорхой нэг диапазон ч юм уу үнийн интервал дотор ингэж барьж яддаг байна. А барихтаа бол лимит ордер тавина. Захиалгад одоо хязгаартаа захиалга тавина гэсэн үг. А ханшийг хөдөлгдөг хүмүүс нь бол маркет мэкрүүд байгаа. Зах зээлийн ханшаар бол одоо ханш хөдөлдөг, огцом хөдөлгөөнд ордог гэж ойлгож болно. За ингээд өмнө нь бол биднес юм сонирхтын бүс гаргаж та нарт үзүүлсэн, зурж үзүүлсэн. За нэг иймэрхүү За ингээд иймэрхүү зураг зурж ирсэн биднес тийм ээ. За нэг ингээд яг уу явуулч тийш. За энэ дээр ямар байдал ажиглагдаж байгаа гэхээр тодорхой хэмжээний том тоглогч нар бол ханшийг бол энэ дээр тогтоож барьж байгаа. Доошоо унаад энэ 3400 5000-ийн хооронд бол барьж байна гэсэн. Доошоо унаад энд ирж байгаа. А энд ирэхлээр нэг өсөндөө худалдан авахч нарын их хүчтэй ирэлт нийлүүлэлт бол сулраад ингээд буцаад энэ сонирхлын бүс дээр ингээд ирээд энийг шалгаад буцаад ингээд нийлүүлэлт одоо худалдан авахч нар арай багасгангууд гэдээ унаад ийм флетэнд орж байгаа. Нэг өсөндөө энэ хуримт төлөөсөлт бол биднээсээ хар 2 хувилбар байгаа. Нэг нь болохоор флетээр, нэг нь бол ханшиг бол аль нэг тал руугаа шахдаг. Одоо энэ өсөлтийн трендтэй учир биднээс нь эсэргүүцлийн бүс үү энэ лимит ордер бол энд бол маш их тавигдсан байгаа шүү дээ. Лимит ордер тавьж яаж ханшиг бол тогтоож барьж юм гэсэн. Нэг өсөндөө зарах захиалга маш их байгаа. Энэ дээр тийм учир хүмүүс зарах захиалгыг хүндгэн хараад худалдаж авах нь багшаад ингээд ханш хуримтлагдж байна гэсэн. Том тоглогч нар бол энэ дээр хуримтлал уу юу үүсгэж байгаа, цуглуулж байгаа гэсэн биткойныг. За ингээд мэдээж олон том тоглогч нар байдаг. Ингээд нэг нь бол флетээс шууд тийшээ нэвтэрч импульс авч ханш өсдөг. А нөгөөх нь бол ингээд бид малыг орой хашдаг штэ хашаанда тэр шиг ингээд хашиж юм гэсэн үг л дээ. Аль нэг тал руугаа ингээд хаш шахагдаад чинь энэ дээр бол одоо эсэргүүцлийн төслөө шахагдаад нарисад ирж байгаа. А нарисж ирээд энэ дээр бол ханшийг бол хөдөлгдөг нэг арилж байгаа нь бол энэ маркет мэкрүү төлөөж байгаа. Маркет ханшаар бол ингээд арилж байгаа ханш бол огцон өснө. А лимит ордер уу лимит арилж байгаагаар бол энэ тухайн одоо ханш юм уу хэрэгслийн үнэн тогтворчих хурдан саарах ч юм уу удаашх юм уу байдлаа өөрчлөгдөв гэж бид үзэж байгаа. За ингээд дараагийн ханшны өөрчлөлт буюу энэ лимит ордер тавьсан ч юу одоо ханшны сонирхлын бүс нь бол энд төсөж байна гэж үзэж байна. Биднээс
За энэ арай дээр энэ хавь төрсөн. Нэг өсөндөө энд бол нилээ олон хэмжээний лимит ордер 50-ууд энд ингээд хаш тогтворчуд хөрвүүлэгтэй тарчих. А гэвч худалдан авах уу юу ирэлт ихтэй. А энэ хэрэгслийг бол биткойныг зарах худалдаачд нь баг учраас ингээд огцсон өссөн байна гэсэн үг. А энэ дээр бол ханш нэгэн дээш өсөхөд бол энэ бид нодлон бол 3900 дээр авсан хүмүүс энд жишээ зарж ах жишээ нэ. А ягаад гэвэл тодорхой хэмжээний биднес бас туршлахгүй 6900 дээр хүртэл зарж исэн. Одоо ингээд жилийн дараа харахад бол энд бол нэгэн их ингээд хөрөнгөл нь цуглуулах хугацаа их байх тусам энэ бол нэлээд өсөлт өндөрөдөг импульс хүчтэй худалдан авагч нар илүү хүчтэй гэсэн үг шүү дээ. А худалдан авагч нар хүчтэй учраас энэ зогсохгүй чашаа энэ лимит ордер юм уу энэ бүсийг нэвтлээд маркет нэр ингээд хань шиг нэвтлээд ингээд дэш яваадах. За энэ дээрээс та бүгдийг ойлгохгүй гэхэлэр хань шиг бол хөдөлгдөг үн бол маркет үн үгээ. Яг зах зээлийн шууд арилж байгаа юм. Лимит ордерд бол тухайн үнийг хашиг тогтворч болох хурдтай сааруулах юм аргач авдаг гэдээ ойлгоч болох уу гэж үзэж байна. За энийгээ бид нэс ингээд дээшээ өсөлт лонг шорт хэлбэрийн одоо зах зээлийн арилж аяа утдаг. А энэ дээрээ бол мэдээж шорт лонг хийхэд бол лонг нь бол нэлээд удаан хугацаанд бол юу гаав нь өөрөө төвшин төрдөг алонг арилж бол ингээд богино хугацаанд бол ингээд уралтанд ороод унах нь лонгосо шорт нь их хурдан байдаг гэж үзэж байгаа. За эфир дээр бүгдээр ингээд аваад үзье энэ дээр. За бүгдээр саяныхаа тайлбарыг эфирэн дээр бас өөр хэрэгсэлтээр явах гэж оролдё. За энэ бол эфирми график байна. За үнэлтийн одоо хөдөлгөөн яаж өгцөн байна гэхээр хит хит өсөн байна. Тэгээд дээрээс за нэг унаад буцаж өсөөд тэгээд унаад бага зэрэг тогтворчих маяг тавьж байгаа гэдэг үнц. За унангуудаа энэ нөгөө нэг ханш зогсоод хөрөнгөлт үүсгэж эхэлж байгаа. За нөгөө түрүүний биднес юм ярьдаг нөгөө маркет мекрод том тоглогч нарын одоо захиалгыг биелүүлэхэд тул тийшээ ингээд за ингээд таарай тийм ээ ханшиг хашиж яах гэсэн. А дуудлын дууд өмнөд бол тийшээ ингээд явцсан. Энэ хугацаа бол та бүгд мэдж байгаа шүү дээ баг 11 сараас хойш 18 оны 19 оны 4 сар хүртэл нэлээд урт хугацаанд төрөлтөл уу цуглогдсон учраас энэ дуудлын ханшнууд өсөд байгаа. За энэ маш их нэгчрэлтэй лимит ордеруудыг бол маркет үнээр ингээд цохиж дэшээ гараад ханш бол дэш өсчихөж байгаа. А тийм учраас бид ямар зөвлөгөө өгөөд байна гэхээр аль болох урт хугацааны хөрөнгөлөгдсөн юм уу цуглогдсон одоо ханш шахагдаад удаан хугацаанд ингээд хөрөнгөлөгдөд дэшээ өсөх юм импульсийн үед бид нэс зах зээлийн тоглолтонд орох арай бидний ашигтай хөдөлмөр байх гэж үзэж байгаа. За энэ зурган дээр бол дараагийн одоо ханшны хөрөнгөлт гэдэг юм уу энд цуглуулж чадаагүйгээ энд дахиад цуглуулж хөрөнгөлөөс юм байна. Тэгээд худалдан авагч нар арилжж байгаа зарж байгаа хүмүүсээс хүчтэй чир дахиад ингээд импульс тийш өсөд өссөн баг импульс үсгэд ханш дэш өссөн ийм үзүүлэл харагдчихэ. За ингээд төвчмдээ энэ бичлэгийг багслаад хэрэглэхэд бол тренд бол нэг лааны үзүүрээр явдгүй. Эхний одоо сонирхлын бүсэн бичлэгийн нэг үзэд ханшиг бол флетэнд ороод хоёр хөлбраар хөрөнгөлт үсгэнэ. Нэг нь бол ийм том савалгаатай флетэнд орж байгаа гэнтэйш өсөх. А нэг нь бол сонирхлын айл нэг бүс рүү ханшиг шахажгаад тэн дээр очиод маркет ханшир дэшээ цөмөлж гараад ингээд хүчтэй одоо тренд өөрчлөгдөх юм процесс явагддаг. За нөгөө нэг нь бидний ярьсан зүйл бол лимит ордууд бол
ашиг тогтворжуулах, байрах, хөдөлгөөнийг удаашруулах юм бол ажиллагаа явуулдаг. А маркет арилж байгаагаар бол ханшуул хөдөлгөөнд ордог. За ийм юм ерөнхийдөө дүгнэхэд энэ хоёр сонирхлын үсэн бичлэгийг хийгээд дүгнэхэд иймэрхүү дүгнэлт хийж болох юм. За ингээд та бүгдэд арилжаанд нь амжилт хүсье. Бүгдээрээ амжилттай арилжаа хийгээрэй. Ингээд энэ бичлэгээс тодруулах бидэнтэй хамтарч ажиллах сонирхолтой хүмүүсээ холбогдороо. Анхаарал тавьсан баярлалаа. Баярлалаа.